Good morning, Sack Gang. Өглөөний 6 болж байна. Өчигдөр stand up comedy debut хийлээ. Одоо тэгээ нөгөө дараачийн challenge нь явагдаж байна. 6-аас болсон. Өглөө бүр хүйтэн усанд ор гэсэн challenge одоо биелэх гээл байж байна. Тэр challenge-ыг Отгоо эртээ суулсан байдаг۔ Энэ ингээ хүйтэн ус зав биш болсон. Тэгээ асаагаад хүү тийш тавиад Тэгээ усанд оръё даа. Хүйтэн усанд орох бас миний том айдас юм билээ. Би хүйтэн усанд орох болохоор дандаа толгой. За за, тийм хүйтэн усанд орлоо шүү. Гэхдээ бүр арай л хүйтэн байна ёо. Энэ шүү дээ. Нэг. Яа. Аа. The bro. Bro. Миний тархи өлгөчлөө. Хүн байна уу? Аа, миний brain. Надын challenge-ийг хүсэн хэд хэдэн хүмүүсээ та нар сах шүү. Хүүе хүйтэн усанд хүмүүс угаагддаг юм шүү. Хөөс мөс хайцсан дээ. Аа. Аа. Яа. Fuck, нүрээ уух юм. За за. Нэр зөвлөө хүйтэн усанд орсон байд юм шүү. Гэтэ зөвхөн усаа угаасан би ууж чадахгүй байна. Гэтэ бүтэн биеэрээ нь орсон хүүд уусна. За за бай. Жинээс усанд орлоо. Hey yo, what's up, Suck gang? Яа, би чипс дутуу ажиллаад залгичлаа. Яг наач угарна. Hey yo, what's up, Suck gang? Okay. Нэг хэдэн чипс идэх байхдаа vlog битээ. Хаж байна. За, оройн 5 цаг 42 минут болж байна. Өглөө хүйтэн усанд ороод үхэхээ шахсан байдаг юм. За, тэг өнөөдөр хоёр challenge биелүүлээд зовоочихно. Үгүй, би сухлаа. За. Бас нэг smooth challenge гараад ирлээ шүү. Гэхдээ би харин тэнэс суулгах юм. Ингэж хуруу гараа оруулснаа л энэ чигчэн хуруугаар ингэж аа. Skill, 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 skill. Ноднин жилийн энэ өдөр авахуулсан зургаа үзээд яг тэр газраа адилхан постод зураг авахуул гинэ. Тэр зургаа олцоод ирээд уулзах. За, тэгээд түрүү жил авахуулсан зургаа олсон шүү. Яг 12 сарын 10-нд яг ийм харанхуй байхад Nike-ийн юун дээр дэлгүүрийн гадаа зураг авахуулсан. Just do it. Slowly but surely. Oh, description бол амар. Description бол амар. Би чинь бас хоёр quote бичих хэрэгтэй юм шүү дээ. Аавынхаа миний насаар минь үгэлсэн юмыг бичнэ. Зүгээр суухаас зүлгэж суу. Дараачийн quote-ыг үжиж вэ? Чинь би бас нөө өчигдрийн challenge биелүүлээгүй байгаа нөхөд байгаа шүү дээ, хөөх юм. За, ийм хоёр quote бичлээ. Зүгээр суухаас зүлгэж суу. Тэнгүүд тэрнтэй шууд холбоотой. Better late than never. За, ингээд олон quote-тэй болоод байгаа юм шүү, болоод байгаа юм шүү. Удахгүй ханан дээр өлгөнө тэр бүгд. Yo yo yo, say маш гоё юм харлаа. Миний хамгийн анхны vlog. За, энэ ингээд. 1K views хүрсэн байна. Би одоо энэ дээр ингээд screen record хийгээд яг энэ чинь нэгэ гаргаад ирчих. 1K view хүрсэн байна. Let's go. За, сайн миний celebration dance лээ. За. Тийм ээ. Үргэлжлүүлж хичээх болно. Удахгүй 1K биш, 1 M өсөлттэй болно. Гэхдээ тэр миний эхний vlog жоохон мяа штэ, та нарт хэлье. Мяа. Тэгээ ихэнх хүмүүс яг миний эхний vlog ыг үзэнгүүтээ "Oh, what the fuck, this cringe as fuck" гэж болчихдог те. Гэхдээ миний сүүлийн vlog ыг үзээрэй. Үзээрэй. Би бол magic үзэл шүү. This call me Монгол local ball. Та бүгд саач гадаа уулзацгаая. За, би жараад гэс кидалтаа сайхан flex хийж монтаж явуулах зөө. Never take my eyes off you. And if I were 10,000 miles from this room right now, I'd never take my mind off you. I'd never take my mind off you. You'll never take my mind right now. 10,000 miles. You'll never take my mind. Москвагийн нойтон агаар гоё юм те. Гоё наа. Нэг юм өөдөөс зүгээр байнга mist цулж байгаа юм шиг. Аа. Таад одоо ингээ газар харан гоцоо одоо харвал. Газрын нэг ийм байх нэг юм сонин байдгийн. Тэр яхаа энэ маа сургууль да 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 да. За, сургуулийн нэг сүрт харлачих гэсэн чи ард байгаад. За, тэр яхаа яг яа. Тийм ээ. Нойтхонсон Москвагийн агаар маш гоё. Гадаа бус дулаахан байна. Бараг нэмэх 2 градус шиг те. Бас кидал дээр flex цэн. Чи яг намайг яаж алхасныг харуул та. Би ингээ камерыг чи барьсан баг шүү зөө. Яг ингэж алхсан шүү дээ. Манайхаа та нар сак шүү. Би та нартай хайртай. Хоп. Тийш арчцаа манайхаа. Миний би бургер Макдоналдс идээгүй аймар удсан байх юм болохоор. Let's enjoy this moment together. Just delicious. Just delicious. Энэхүү Nike логон доор түрүү жил яг 16 авахулсан байдээ. За, ингээд challenge биелүүлсэн шүү манайхаа. Challenge 10 биелэгдсэн байдгийн. Тэгээд бас миний vlog онд орох гээд байсан найз минь ирсэн байт. Миний найз. Миний найз гэрэлтэй ичээвэ. Гэрэлтэй. Хүмүүс надад сувтал. Тийм ээ, магт сууж би он гаргасан юм. Аль цагаар харуулаарай, цагаар харуулаарай. Аа яа за. Ингээд найзтайгаа магтахдаа оноо гаргачлаа. Бас нэг challenge. Тийм ээ, магт сууж би он гаргасан юм. Аль цагаар харуулаарай, цагаар харуулаарай. Аа яа за. Ингээд найзтайгаа магтахдаа оноо гаргачлаа. Бас нэг challenge. Эйо. Цаг 8 цаг 23 минут. Бичлэгээ эдитлээд бараг дуусчлаа. Одоо энийг энэ бичлэг хийчихэл шууд дууслаа. Тэгээд одоо өглөө болгон хүйтэн усанд орох болсон байдгийн. Би тэг өнөөдөр 6-аас ирсэн. Ер нь бараг унтаагүй. Тэгээд амьдрал бол suck. Тийм дөө та нар бас suck шүү. Suck. Love you all. Тэгээд Mr. Мянган World. Oh wait. Good vibes only. Mr. Мянган World out. Panda, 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 panda. I got broads in Atlanta. She took the lean in the family. Credit cards and the scammers.